Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ тойргийн дэгштгэл гэсэн сэдвийг үзцгээе. Тэгэхээр тойрог гэж юу вэ? Тойргийн тухай бол бид нэр өмнө нь зөндөө судалсан байгаа. Тэгэхээр өнөөдөр болохоор бид нэр координатын ихтер төвтэй тойргийн дэгштгэлийг хэрхэн бичих мэдлэгийг хамтдаа бүтээцгээе. За тойрог гэж юу вэ гэдэг тодорхойлолтоо саная, тийм ээ. Төв гэж нэрлэх өгсөн цэгээс ижил зайд алслагдсан цэгүүдийн олонлогийг бол тойрог гэдэг бид нэр тодорхойлдог, тийм ээ. За тэгэхээр одоо координатын системд бүгдээрээ дурын одоо ариадустай координатын их о цэг буюу 00 цэгт төвтэй тойргийг авч үзье. За координатын систем дээр тойргон зуръя. Тэ координатын ихтер төвтэй тойрог зурагдлаа. Ариадустай. За энэ тойрог дээр бүгдээрээ нэг дурын m цэг авчия. M цэгийн координат нь x, y байхаар. Тийм ээ. За тэгвэл m цэгээс o хүртэл m o бол мөн л яах вэ? Тойргийн ариадус болж таараа. Тийм ээ. Ариадус болж таарна. За тэгэхээр m цэгээс координатын тэнхлэгүүд буюу хэвтэй тэнхлэг, абсцисс тэнхлэг рүү перпендикуляр буулгаад a-гаар тэмдэглэж мөн ординат тэнхлэг рүү перпендикуляр буулгая. Тэгэхээр одоо чи m-с a хүртэлх зай маань y хэмжээтэй, мөн OA маань x хэмжээтэй байна. Тийм биз хүүхдүүд ээ. За тэгэхээр бидний зураг дээр өгсөн зургаас харахад OM маань тойргийн ариадус, OM хэрчмийн урт маань r-тэй тэнцүү, MA хэрчмийн урт маань y-тэй тэнцүү, тийм ээ. OA хэрчмийнх нь урт нь x-тэй тэнцүү болж таарч байна. За тэгвэл одоо зураг руугаа сайн анхаараарай хүүхдүүдээ. Тэгэхээр MAO тэгшинцэгт гурвалжныг ажиглаарай. Тэгвэл энэ тэгшинцэгт гурвалжин дээр бид нар бол Пифагорын теоремыг бичиж гурван талынх нь хамаарлыг гаргаж чадна, тийм үү? За тэгшинцэгт гурвалжин дээр Пифагорын теорем бичих юм бол OA катетийн квадрат дээр MA катетийн квадратыг нэмсэн нь MO гипотенузын квадрат буюу биднийхаар дээдх өгдлөө орлуулах юм бол x квадрат дээр нэмэх нь y квадрат нь r квадрат буюу тойргийн ариадусын квадрат болж байна, тийм ээ. За тэгэхээр бид нэр тойргийн тэгштгэл маань бидний өмнө мэддэг энэ Пифагорын теоремыг ашиглаад бид нэр өөрсдөө гаргаад ирч чадлаа. За тойргийн тэгштгэл координатын ихтер төвтэй o 00 цэгт төвтэй r ариадустай тойргийн тэгштгэл бол юу болж таарав? x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү r квадрат гэсэн хэлбэртэй болох нь байна. За тойргийн тэгштгэл одоо ганцхан ийм хэлбэрээр тодорхойлогдох юм уу? Тойрог болгон координатын ихтер төвтэй байх юм уу гэвэл үгүй, тийм ээ. Дурын одоо координатын ихтер биш төвтэй тойрог бас байж болно. Тэгэхээр тэр тойргийн тэгшгэлийг бичихтэй ч гэсэн бид нар жишээлбэл төв нь a b байхад m x y цэгийг дайрсан гэдэг яг энэ мэдлэг бүтээсэн аргаараа Пифагорын теорем ашиглаад тэр тойргийн тэгшгэлийг гаргаж ирж чадна. Тэгэхээр тэрийг бол бид нар дараагийн хичээлүүдээр үзье. За жишээлбэл сурах хүчгийнхаа 42 дугаар хуудсыг гаргаарай хүүхдүүдээ. Тэрний 39 дугаар бодлогын А, Б, В, Г гэд 6 бодлого байгаа. Тэрнээс өгшин V-ийг сонгож тайлбарлая. Хамтдаа бодцгоё. Энэ хялбархан бодлого учраас, тийм ээ. Координатын ихтер төвтэй r ариадустай тойргийн тэгштгэл бич гэж байна. Тэгээд ариадус нь өгсөн байна. Тийм ээ. Ариадус нь 2 3 3 гэдэг. За тэгэхээр дээр олсон томьёонд орлуулах юм бол x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү 2 6 3-ын квадрат буюу x квадрат дээр нэмэх нь y квадрат нь 12 болж байна. За та хэд бас ингэ зэрэгцээд бичээд чадсан байх гэж бодож байна. Үлдсэн бодлогуудыг бас би дагаад бодоод үзээрэй. За одоо координатын ихтер төвтэй тойргийн тэгшгэлээ мэддэг болсон. Тэгвэл координатын ихтер төвтэй дурын цэгийг дайрсан тэгштгэл бичих талаар жишээ бодлого авч үзье. Тэгэхээр тэр бодлогууд сурах хүчгийн маань 42 дугаар хуудасны 40 дугаар бодлогууд 40-д байгаа. Тэгэхээр 40-ийн Б бодлогыг багш нь бичсэн байна. Координатын ихтер төвтэй m цэгийг дайрсан тойргийн тэгштгэл бич гэдэг. За дурын m цэг нь болохоор B хувилбар дээр 4 6 гэж өгсөн байна. За бүгдээр нь эхлээд мэдлэг бүтээсэн аргаараа явъя. Эхлээд эхний тойргон зурчи координатын ихтер төвтэй r ариадустай тойрог авлаа. За m цэгийн авчи, тийм ээ. 4 6 гэсэн цэг байсан m цэг маань. За m цэгээс 2 координатын тэнхлэгүүд рүү перпендикуляр шулуун буулгах юм бол x
тэнхлэг дээр 4 гэдэг цэгт ординат буюу y тэнхлэгтээ 6 цаг тогтолцсон тийм ээ. За ингээд түрүүний тойргийн тэгштгэлийн томьёо маань x квадрат дээр 1 тэнцүү y квадрат байгаа. За энд яах юм гэхээр нэгдүгээр арга нь зурагт үүссэн тэгшин зүгт гурвалжин дээр Пифагорын теорем бичих юрмаар одоо арай тусаа олъё. Тийм ээ. Тэгэхээр бидний тэгшин зүгт гурвалжин дээр Пифагорын теорем бичих гурвалжин маань тэр будагдсан нэг катет нь 4, нөгөө катет нь 6 алттай гурвалжин байна. Синхрээр будагдсан байна. Зургаас хараарай. За тэгэхээр энэ дээр Пифагорын теорем бичих юм бол 4-ийн таад бичээрээ хүүхдүүдэд бичээд гаргаадах та тэгээ хариуг ондуулгая. За тэгэхээр та нарыг 4-ийн квадрат дээр нэмэх нь 6-гийн квадрат тэнцүү r квадрат гэж гарсан баг тийм үү. За эндээс r-ээ олох юм бол хялбарчлаад r-ээ олвол r маань язгуурдор 52. За тэгэхээр арай тус мэдэгдэж байгаа. Тэгэхээр координатын ихтер төвтэй тойргийн тэгшгэлдээ арай тусаа орлуулах юм бол бидний бичих тэгштгэл гарна тийм ээ. За хоёрдугаар арга нь заавал координат дээр одоо дурын цэг өгсөн тохиолдолд тэр цэгийг заавал координатын ихтер төвтэй тойрог зураад тэгээд тэр цэгийн тэмдэглээд ингээд зураг зурж гаад хийх юм уу гэвэл үгүй тийм ээ. Бид нар нэгтээ энэ мэдлэг бүтээгээд томьёогоо гаргаад ирсэн учраас тэр томьёонд шууд орлуулах маягаар юу яаж болно? Арай тусаа олж болно. Жишээлбэл x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү r квадрат гэсэн координатын ихтер төвтэй тойргийн тэгшгэлдээ m-ийн 4 6 гэдэг цэгээ x-ийн оронд 4-ийг y-ийн оронд 6-г орлуулах юм бол бидний арай тус мөн адилхан дээрх зураг дээр Пифагор бичиж олсонтой яг адилхан арай тус нь язгуурдоор 52 гарч байна. За ийм хоёр аргаар болж болно. Тэгээ бидний бичих тэгштгэл бол x квадрат дээр нэмэх нь y квадрат r-ийн квадрат нь 52 учраас x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү 52 боллоо. За одоо өгсөн тэгштэглээс тойргийн арай тус ба төвийг олох бас бодлогод энэ агуулгад маань багтаж байгаа. Тэгэхээр жишээ нь сурах хүчгийн 42 дугаар хуудасны 41-ийн GE гэсэн хоёр бодлого дээр бүгдээрээ хамтран ажиллацгаая. За дараах тэгштэглүүдээс тойргийн арай тусаа төвийг олоорой гэсэн байна тийм ээ. За гээд нь ямар тэгштгэл өгж вэ гэж. Тэгэхээр 9x квадрат дээр нэмэх нь 9y квадрат тэнцүү 25 гэсэн тэгштгэл өгсөн байна. Тэгэхээр бид нэр сая координатын ихтер төвтэй тойргийн тэгштэглийнхаа томьёог саная тийм ээ. Тэгэхээр x квадрат дээр нэмэх нь y квадрат байдаг шүү дээ. r-ийн квадрат. Тэгэхээр x квадрат дээр нэмэх нь y квадрат гаргахын тулд тэнцүүгийн тэмдгийн хоёр талын илэрхийллүүдийг бүгдийг 9-д хувааж өгвөл дараах хэлбэртэй болно. За эндээс x квадрат дээр нэмэх нь y квадрат маань 9-25. 9-25 гэдэг нь бидний арай тус тийм ээ. За тэгэхээр координатын ихтер төвтэй тойргийн тэгштэглээс тэгштгэлийн томьёотой хэлбэр нь ижилхэн байгаа учраас арай тус нь 9-25 r-ийн квадрат нь тийм ээ. Төв нь болохоор 0 байна. Арай тусаа язгуур гаргах юм бол 3-5 гарч байна. Ингээд бид нар энэ тойргийн төв буюу бас арай тус хоёрыг олж чадлаа. За дараагийн бодлогыг хамтдаа бодъё. Одоо хэлбэр нь нэг жоохон өөрчлөгдсөн байна. Тэгэхээр та нар энийг хялбархан адилтгал тэнцүү илэрхийлэл болгож чадна. Бичээрэй хүүхдүүдээ. За та нар илэрхийлэл юм болсон баг. 10x квадрат дээр нэмэх нь 10y квадрат тэнцүү 5. Ийм хэлбэртэй болсон байгаа тийм үү. За энийгээ мөн түрүүний Г дээр бодсон бодолтоонд автаад одоо x квадрат y квадратын коэффициентгүй болгохын тулд тэнцүүгийн тэмдгийн хоёр талаа хэдэд хувааж өгөө. 10 хувааж өгөөд ийм хэлбэртэй болгож байна. За хэлбэрчлээд гаргуул x-ийн квадрат дээр нэмэх нь y-ийн квадрат маань 2-ны 1 гээд бидний x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү r квадрат гэсэн өнөөдрийн гаргаж авсан координатын ихтер төвтэй тойрог хэлбэртэй болж байна. Тэгэхээр төвийн координат бол ойлгомжтой. АЦ буюу 0 0 дээр төвтэй тийм ээ. За арай туусын квадрат нь 2-ны 1 учраас арай туус нь 2-ны язгуур дор 2.
язгуур гаргаад хуваарийг ирарсналаас чөлөөлж бичсэн байна тийм ээ. За ингээд тухайн тэгшэртгэлээс тойргийн төв ба радиусыг олох бодлогуудыг бүгдээрээ хамтран бодлоо. За дараа нь энэ агуулга дээр ямар бодлогыг бас бодож болох вэ гэдэг. Багш нь энэ агуулгын хүрээндх бүх бодлогуудаас нэг жишээ авсан байгааг анзаараарай. AB диаметртэй тойргийн тэгшэртгэл бич гэж байна. За тойргийн тэгшэртгэл бичих даалгавар маань өгдлүүд нь арай өөр байгаад байгааг анзаараарай. Одоо болохоор тойргийн диаметр өгөх юм байна тийм үү. За 42V бодлого маань AB диаметр нөхцөн байгаа. Тэгэхээр координатын ихтер төвтэй тойргийн тэгшэртгэлийн томьёо маань бидний үзсэн x квадрат нэмэх y квадрат тэнцүү r квадрат тийм үү. За одоо бүгдээрээ AB диаметрийг хэрхэн олох вэ гэж бодцгоё. Тэгэхээр өмнөх хичээлээр бид нэр координатын автгаад өгсөн хоёр цагийн хоорондох цаг олохыг үзсэн тийм ээ. За тэгэхээр AB диаметрийг бид нар олчих юм бол тэр маань 2r гэсэн үг. Тэгээ арайд ус олчихно тийм ээ. За тэгэхээр багш нь координатын ихтер төвтэй тойргийн тэгшэртгэлийн томьёонд AB диаметрээ олох учраас хоёр цагийн хоорондох зайвын томьёогоо сануулъя. Орлуулад бичээрэй хүүхдүүдээ. За өгсөн ABC-гээ орлуулахаар бидний AB диаметрийн урт маань хасах язгуур дур 3-аас хасах нь язгуур дур 3-ын квадрат дээр нэмэх нь хасах 2-оос хасах нь 2 буюу хасах 4-ийн квадрат гээд язгуур дур 12 дээр нэмэх нь 16, язгуур дур 28, тэнцүү 2 язгуур дур 7 гэж гарсан байна. За тэгэхээр бидний арайдус бол диаметрийн хагас уу язгуур дур 7 болно тийм ээ. Тэгээ координатын ихтер төвтэй тойргийн тэгшэртгэлтэй орлуулвал x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү 7 гээд бидний бичих ёстой тэгшэртгэл маань гарах нэ. За дараагийн бодлогоор бүгдээрээ тойрог ба шулуун харилцсан байшил тийм ээ ямар байдаг талаар саная. Тэгэхээр сурах бичгийнхаа 42 дугаар хуудасны 43 дугаар бодлогыг уншаарай. Y тэнцүү 2x-ээс хасах нь 3 шулуун, x квадрат дээр нэмэх нь y квадрат тэнцүү 5 тойрогтой AB цэгт огтлолцсноо. AB-гийн дундаж цэг болон тойргийн төвийг дайрсан шулууны тэгшэртгэл бич гэж байна. Тэгэхээр энэний өмнө бүгдээрээ шулууны тэгшэртгэл бичгийг үзсэн байгаа. Тэгэхээр өмнөх мэдлэгээ өнөөдрийнхөө мэдлэгтэй хамтд нь хэрэгжилж энэ бодлогыг бодох нь байна. За эхлээд AB цэгүүдийн олно. AB цэгүүдийнхаа координатыг олохын тулд тойрог шулуу хоёроо огтлцуулах юм байна. Энэ хоёр маань хоёр ерөнхий цэгтэй буюу хоёр цэгт огтлох юм байна. Тэгэхээр тойрог шулуу хоёрын огтлтыг олохын тулд юу хийх вүлээ? Систем бодно тийм ээ. Тойргийн тэгшэртгэл юуны шулууны тэгшэртгэл хоёр хэсэгчтэй систем болгоод энэ системийн шийд бол бидний олох ёстой огтл AB цэгүүд болж таарна тийм үү. За энийг орлуулах аргаар бодчихъя 2 дугаар зэргийн систем учраас y нь өгцөн байна. X квадрат дээр нэмэх нь y-ийн оронд 2x-ээс 3 орлуулад хялбарчлаарай. За тэгвэл дараах байдалтай болж байна. Квадратуудын ялгуурын томьёогоор задлахаар 4x квадратаас хасах нь 6x нэмэх нь 9 болно тийм ээ. Тэгээд тэнцүү 5 x квадрат дээр нэмэх нь. За 5x квадратаас хасах нь 12x нэмэх нь 4 гэдэг тэгшэртгэлийг квадрат тэгшэртгэлийг бодоод x1 x2 олъё. За тэгэл x1 нь 2 x2 нь 5-ны 2 гарч байна. За энийгээ системдээ орлуулад y1-ийг олох юм бол y1 маань 1, y2 маань хасах тэмдэгтээ 5-ны 11 гарч байна. За энэ хоёр цэг бол бидний юу болох вэ? А цэг, B цэг хоёр огтлынхаа маа хоёр цэг. А нь 2-1 координаттай, Б нь 5-ны 2 хасах 5-ны 11 координаттай гарч байна. За одоо дараа нь юу хийх вүлээ? AB-гийн дундад цэг болон тойргийн төвийг дайрсан шулууны тэгшэртгэл бичих ёстой бид нар. Тэгэхээр AB-гийн дундад цэг гэхээр бид нар бас координатын автгаад өгсөн хоёр цэгийн дундад цэгийн координатыг олохыг өмнөх хичээлээр үзсэн байгаа. За тэр томьёогоо тэрийгэ хэрэглээд за AB-гийн дундад цэгийг C цэг гэдэг агшин тэмдэглэж. Тэгэхээр дундад цэгийн координат маань x1 дээр x2-ыг нэмээд 2 таван, y1 дээр y2-ыг нэмээд 2 таван. Тэгэхээр бидний AB-гийн дундад цэг буюу C цэгийн координат маань 6-ны 5 хасах 5-ны 3. За тойргийн төв бол
бидний өнөөдрийн үздсэн томьёо тийм ээ x квадрат дээр нэмэх нь y квадратын зөв 5 байгаа учраас энэ маань координат ихтэй төвтэй тойрог шүү дээ. Тэгэхээр тойргийн төв маань ОЦ буюу 0,0 дайрсан. За энэ шулууны тэгшдэглийг одоо бичих хэрэгтэй болж байна тийм ээ. За тэгэхээр шулууны тэгшдэгэл бичдэг томьёогоо саний. Координатын автгайд А, Б цэгийг дайрсан шулууны тэгшдэглийг бичдэг томьёо Y-ээс асах нь Y1 тэнцүү налалт буюу Y2-оос асах нь Y1-ийг X2-оос асах нь X1-т хуваасан нь налалт тийм ээ. Тэгээд тэрийг үржих нь X-ээс асах нь X1 байна. За энэ томьёонд CC болон тойргийн төв ОЦ-ыг орлуулад бичих юм бол бидний бичих ёстой тэгшдэглэл дараах хэлбэртэй болно. Хариугаа тулгаараа өгтүүдээ. За тэгэхээр О ба С цэгийг дайрсан бидний бичих шулууны тэгшдэглэл бол Y тэнцүү хялбарчлахаар хасах 25-ны 18 болж таарч байна. 25-ны 18-ын X. За ингээд бид нэр шулууны тэгшдэглээ биччихлээ. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр үздсэн зүйлүүдээ товчхон дүгнэн ярилццгаая хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл бол бас тойргийн тэгшдэглэл бичихтэй. За энд бол тойргийн тэгшдэглийг дурын төвтэй тойргийн тэгшдэглэл мөн координат ихтер төвтэй тойргийн тэгшдэглэл гэж байдаг гэсэн тийм үү? Бид нэр өнөөдөр координат ихтер төвтэй тойргийн тэгшдэглийг бичиж сурлаа. Ариадустай тойргийн тэгшдэглэл. За бид тойргийн ариадус гэсэн үед координатын ихтер төвтэй тойргийн тэгшдэглийг бичихт одоо бодлогуудыг бодсон мөн координатын ихтер төвтэй дурын цэгийг дайрсан тойргийн тэгшдэглэл бичиж сурлаа. Мөн дээр нь тойргийн тэгшдэглээс ариадус ба төвийг нь олох бодлогуудыг бас бодлоо. За мөн тойргийн тэгшдэглэлтэйгээ өмнөх мэдлэгийн холбоод тийм ээ хоёр цэгийн хоорондох зайг олох бодлого байсан. Мөн дундад цэгийн координат олох томьёогоо бас сэргээн санж тэрийг бас бодлогонд хэрэгэлсэн тийм ээ. За мөн энэний өмнөх хичээл шулууны тэгшдэглэл бичих. Хавтгайн хоёр цэгийг дайрсан шулууны тэгшдэглэл бичих тийм ээ. Энэ томьёогоо сэргээн санж шулууны тэгшдэглэл бичлээ. За энэ өнөөдрийнхөө хичээлийг баттгаад батгах дасгал хоёр дасгалыг ажиллаарай. Нэгдүгээрт нь болохоор сурагчийн биш их үсвэрийн багшийн сүүлийн тайлбарлалтантай төстэй шулуун ба Y тэнцүү X-ээс асах нь 2 шулуун, X квадрат дээр нэмэх нь Y квадрат тэнцүү 4 тойрогтой А, Б цэгүүдээр огтлцсон. Энэ шулуун тойрог 2 А, Б цэгүүдээр огтлцсон тийм ээ. Тэгээд А, Б цэгийн дундаж цэг болон тойргийн төвийг дайрсан шулууны тэгшдэглэл бичээрэй. Хоёрдугаарт нь болохоор сурах хүчгийнхаа 42 дугаар хуудасны 39-өөс 42 дугаар бодлогоос багш нь бодлого болгоноос нэг тайлбарлаж өгсөн учраас тэр бодлогуудыг гүйцэн бодоорой. За хичээлдээ идэвхтэй оролцож анхаарал тавьсан хүүхдүүдтэй баярлалаа. Гараа сайн угаагаад, маскаа сайн зүгээд өөрийгөө эрүүл мэндийг бас сайн хамгаалахаа мартаоцай. Анхаарал тавьсанд баярлалаа.